Дүүжигүүр Let's go. Yeah. Одоо чи юу, би юу? Чи юу? Чиний араас би юу? Маш яаж үзээ чам. 168 хий бай. Yeah. Аа, Яасан бэ? Хүмүүс намайг үгүйтэй байхыг баярласан. Хөөрхөн шүлэг бичээд 100-д хаягсан. Үнсүүлээд нүгэн сохтод хийн аймар сууг Google дээр хайраад бүр муухай. Хохон хорин шулан байран утсан гэртээ харин нүгэл нүдэрээ тожог боовороо. Томор толгой хаагам цувдаа идэд олгой хаагам хөдөө махан мундаг зовоод босоо хөдөө хаа. Яа, 168, 168, 168. Энэ чинь 168. Ах нь 12 жин шат. Yeah. 168 50 шатаас дуусна, харин мань чи цэнгэлдэхэд дуусна. Тожго минь чи миний өвөр болно. Хожим 168 чихэд хүрэх болно. Yeah, 113 168 шувуу мусан цифрүүд би бол их 80 ардаа 8 чихтэй. Би бол хараалдсан математикийн багш. Та нарыг нийлүүлж бодно хасах 500 минь төгрөг хүрэхгүй. Дахиад хэлье, би ардаа 8 тэгтэй. Залрууд хичээгээд дүүрэндээ шивээстэй. Харин мань хичээхгүй зүгээр байгаарай. Yeah. Алдагдсан биз нарын дунд арай намхан нэгэн хүний төрсөн өдөр өнөөдөр болж өндгөн толгойтуудын дунд арай намхан өндгөн толгой. Yeah. Yeah. Та нар царай авахгүй, авьяас авахгүй. Харин мань энд харах шах гэж төржээ. Дэндүү хайр төссөн болохоор сэтгэл минь хөржээ. Тэгсэн мань жар түмний хайртай хүү. Намайг уучлаарай. 168, 168. Баруун зүгээрээс Нүкий бүсээ шүүхтэй сонсно. За тэгвэл 168 төгсөн шүүхтэй сонссон.